цаг хөтөлбөр үргэлжилж байна. Энэ цаг мөчид бидэнтэй хамтдаа үзэж таахын талаар илэр хэлье. Дараагийн мэдээ сурвалжаа Дархан Уулын аймгаас бэлтгэлээ. За Дархан Уулын аймгийн 60 жилийн энэ жил тохиож байна. За ойн байрын хүрээнд 65 ажил хийхээр төлөвлөж байсан ч за цар тахлын хүнд үед олон нийтийн арга хэмжээ зохион байгуулахаас татгалзаж за эрүүл мэнд боловсролын салбартаа хөрөнгө оруулалт хийлээ. За тодорхойлбол Дархан Уулын аймгийн нэгдсэн эмнэлэгт цар тахлын үед хамгийн хэрэгтэй байгаа амьсгалын аппарат томографи анх төхөөрөмжүүдийг гардууллаа. Тэртээ 1961 онд Дархуул аймаг байгуулагдах суурь тавигдж байсан. Тэгвэлөдгөө 60 жилийн түүхт энэ аймаг залуусын хот болжээ. Түүхтэй 60 жилийнхээ хагаар олон ажил хийхээр төлөвлөсөн байсан ч цар тахлын энэ хүнд үед нийтийн арга хэмжээ зохион байгуулахаас илүүтэй эрүүл мэнд боловсролын салбарт анхаарч ойн баярын төсвөө зарцуулахар болсон байна. Тиймдээ ч нэгдсэн эмнэлгийн улаан бусад дутагдaltaй байсан амьсгалын аппаратыг нэмэгдүүллээ. Мөн үүнээс гадна улсын хурлын гишүүн дамдны мэн санаачлагаар шарын гол компани 100 сая төгрөгийн ханд өргөж амьсгалын аппарат авах санхүүжилт олголоо. Энэ амьсгалын аппаратын асуудлыг бид нэ шийдэе гэж ингэ зорж байгаа. Одоогийн байдлаар Дархуул аймагт 8 амьсгалын аппарат ажиллаж байгаа. Суурь амьсгалын аппарат. Нэг амьсгалын аппаратын өртөг бол 30 гаруй сая төгрөгийн үнэтэй, нэлээд үнэтэй юм томд хөрмж байдаг юм. Тэгээд аймгийн орын одоо онцгой комиссийнхэнтэйгээ ярьж байгаад 5-ыг авахар болсон. За мөн бас миний хувьд одоо Шарын гол офцат компанийнхантай одоо ажил хэрэгний уулзалт хийж хүсэл тавьсан хүрээнд 100 сая төгрөгийг одоо амьсгалын аппарат бодлож авах ажил таньдуулахар болж байна. Тэгэхээр энэ ер нь бол энэ одоо хүнд байдлыг ард иргэд төр засаг за бас аж ахуй нэгжүүд бүх оролцогч талууд чадах чадхаараа боломж өгнээр би энэ дэ дэмжиж тусалж ард нь гарна. Ингэжэж бид нар бол одоо сайн сайхан ирээдүйн тухай ярилцах хэрэгтэй болно. Ковид цар тахлын үед яг нөгөө одоо бидэд бол нэлээд өндөр давалгааг аваад одоо энэ хүндрэлээс тий болж өгөөл бас энэ нөгөө насралт багтаагаар хүндрэл багтаагаар одоо цар тахлыг туулах бол хамгийн чухал асуудал л жин. За энэ дээр бол яг энэ нэгдсэн эмнэлэгт юм хэрэгцээтэй байгаа амьсгалын аппарат мөн энэ улсын төсөв хөрөнгө оруулалт оруулж байгаа энэ компьютер бол одоо яг ковидын дараах хүндрэлүүдийг уншлахад бас маш чухал шаардлагатай энэ тоног хөрөнгөд бол ингээд нийлүүлж байгаа бас их баяртай байгаа. Энэ жил одоо тэмдэглэх байсан 60 жилийн үндсэн одоо бүх хөтөлбөрт үйл ажиллагаануудаа бол цоцлох ийм шийдвэр гаргаж за энэ одоо шийдвэрийнхаа хүрээнд аа тэмдэглэл өнгөрүүлэх байсан хагас төр бонд хөргийг эрүүл мэнд болон хүүхдийн одоо хамгааллын салбарт одоо зарцуулах ийм шийдвэр гаргасан. Одоогийн хотын 60 жилийн бол эрүүл мэндийн салбар хүүхэд хамгааллын салбар руугаа чиглэсэн зохион байгуулалтаа олон одоо төлөвлөгөөд ажлуудаар үргэлжлүүлж явж байна гэдгийг бас нэг дарханчудаа хэлье. Тэгээ энэ бас сайхан завшааныг ашиглаад Дархан хотыг бүтээн байгуулалтсан, бүтээн босголтсон үе үеийн одоо Дархан хотын эдэснэл болж амьдарч байсан Дархнаар одоо овоглогддог нийт одоо Монгол Улсад Дархан суурж байгаа Дарханчуудаа за өнөөдөр энэ Дархан хотын иргэд болон амьдран ажиллаж ажил хөдөлмөрөөр эрхэлж байгаа нийт Дарханчуудаа Дархан хотын аан баярын мэндийг бас хөргөн эрүүлэн газар жаргал сайн сайхан бүхнийг хүсэж ирээё. Ийхүү Дархуул аймгийн нэгдсэн эмнэлэг нийт 18 амьсгалын аппараттай боллоо. Мөн энэ аймаг түүхтэй 60 жилийн ойн баярынхаа хүрээнд олон жил хөдөлмөр бүтээлээрээ бусдыгаа манлайлан ажилласан. Дархуул аймгийн бүтээн байгуулалт, хөгжил цэцгэлэлтэд үнэтэй хувь нэмэр оруулсан иргэдэд төрийн дэд олон медаль гард боллоо. Миний Дархуул аймагт 56 жил ажилласан үрдүн 52 жил удирдах ажил хийсэн ажлын амжилтыг үнэлсэн том шагналыг гэж би нэг их баяртай байна. Шагнал авч байгаадаа маш их баяртай байна. Би Шарын голын эмнэлэгт 30 хэдэн жил ажиллаад төвтэй гарсан. Тэгээд өнөөдөр Дарханчуудаа, Шарын голчуудаа, Ахтүсадндаа эрүүл ингэсэн сарн байхыг хүсэж өрөө. Өндөр том шагнал авч байгаа бүх улсууд болон Дарханчуудаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж өрөөё. За би 1965 оноос хойш Дархан хотод ажиллаж байгаа. Дархан сүлэнгийн өрөөний цахилгаан шугам сүлжээний газар ажиллаад одоо 80 хүртэл явж байна. Энэхүү Дархуул аймгийн 60 жилийн ойн арга хэмжээ зохион байгуулалгүй нийгмийн зөвлөлтнүүдтэй төрийн дэд одон медаль гард болсон юм а. Харин ойн арга хэмжээг зохион байгуулах 500 сая төгрөгийн 300 сая төгрөгийг нь эрүүл мэндийн тэр тусмаа цар тахлын эсрэг ажилд зарцууллаа. Одоогоор Дархуул аймагт хувийн болон улсын эмнэлэгт нь улаан бүсийн 850 орд илгэсэн байна. Эмнэлгийн очиалал хүний нөөцийн хөрөлцөө тулгамдсан асуудал болоод байгааг эрүүл мэндийн салбарынх нь онцлсан юм. Өнөөдрийн байдлаар Дархуул аймагт PCR шинжилгээ баталгаажсан 11310 тохиолдол батлагдаад байна. Монголын анхны хүүхдийн төмөр зам